Энэ жил хангалттай буудаа хураасан ч гурилын үйлдвэрүүд буудаа үнийг хэд багаар тооцож байгаа нь тарилчдад таагүй нөлөөлж байна. Тарилчд улаан буудаа экспортлох хүсэл гаргаж байгаа ч дотооддоо хэрэглэж элдв стандарт шаарддахгүй авах чиглэлийг үйлдвэрүүдэд өгсөн байна. Гурилын үйлдвэрүүдэд 100 гаруй тэрбум төгрөгийг 3% хүүтэй олох шийдвэр гарсан ч хэрэгжээгүйгээс гурилын өнөсчээ. Учир нь банкуд зээлийг 3 биш 6% хүүтэй олох боломжтой гэсэн байна. Энэ сэдвээр хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд болорчлон дараах хариултыг өгч байна. Энэ улаан буудааг бас ингээд гурилын үйлдвэрүүд зарим нь авахгүй байна. Тийм учраас одоо ингээд муудахчихын хооронд гадагшаа экспортлох юм зөвшөөрөл авъя гэдэг ийм хүсэлтэй аж ахуй нэгжүүд нэлээд байх шиг байна. Энэ дээр юу та ямар хариу өгөх вэ? За ямар аж ахуй нэгжээс тийм санал ирсэн юм бол та энэ гурилын үйлдвэрүүд бол энэ бүхэл гадар тайлангийн аж ахуй нэгжүүдээр явж одоо үндсэндээ уралдаж авч яах гэсэн мэдээлэлүүд мэддэгж байгаа. Энэ жил одоо 393 мянган тонн улаан буудаа хүлээж авсан. Өөрийнхөө одоо шаардлагатах дотоодын хэрэгцээний улаан буудаа үндсэндээ авсан гэсэн үг. Тэгэхээр улаан буудаа бол экспортын зариултаа одоо гаргана гэж одоо баахан аж ахуй нэгжүүд ярьлаа гэж өөр хэлж штт. Тэгвэл стратегийн хүнсээ улаан буудаа. Тийм учраас экспорт нь гаргаа тийм гаргаад байх одоо энэ жилийн хувьд бол ялангуяа тийм давуулан илүү гарсан урагшил байхгүй. Яг л өөрийнхөө гурилын хэрэгцээ дотоод хэрэгцээ хангах хэмжээний л одоо улаан буудаа аваад байна. Чанарын байдлаа холбоотой зарим аж ахуй нэгжүүдээс гурилын үйлдвэрээс авахгүй тэр уург цавуулга нөрөхгүй ийм байдал бол бас байна. Тэр асуудалтай холбоотой зарим нэг аж ахуй нэгжүүд гомдол санал тавьсан байх л та. Тэр чанарын шаардлага авахгүй бодаг одоо дотоодын үйлдвэрүүд авахгүй бол гадагш нь одоо өөр зариултээр экспортлох тийм зөвшөөрлийг төр хугацаанд ч тийм тодорхой хязгаарлалтаар өгч болох уу? Одоо бид нар бол шар урцгч юм уу 10-аач вэ, овиосч вэ, арабсч вэ ер нь бос төрлийн улаан буудаа гадагшаа экспортлох төчлөөтэй. Юу таримлыг харин улаан буудаан хөт бол боломжгүй стратегийн үнс. Би дотоодын хэрэгцээг л яг дөнгөн данган хүрхээр энэ жилийн урагдсан юм байл авлаа л да. Давуулан их илүү гарсан бос илүүчлээд экспорт гарах юм бол байхгүй л гэж хэлдэг. Цаашдаа ер нь гурилын үн нэмэгдээд байгаа энэ асуудал дээр ер нь одоо шалтгаанаг нь юу гэж харж байна? Уул нь үн докторжуулах хөтөлбөр гээд батлаад тодорхой хэмжээгээр хөнгөлөлтөд зээл их үсүр одоо тавьсан гэж байгаа боловч яг бодит байдал дээр хэрэгжихгүй байна гэдэг юм шүүмжлэл гараад байна. Яг гурилын үн бол сүүлийн 4-5 жил нэмэгдээгүй мэйлээ. Гурил бодааны үн ер нь доктортай байсан. Тэгээд хүн бос барааны үнийг нэмэгдэхэд тэр төдийлөн бас анзаархгүй байдаг. Гурил махын тэр үн нэмэгдээд хамгийн өдөртмийн хэрэглэл тодорхой хүнний амьдралд тод мэдгэдэг эмзэг тусдаг. Гурилын үн энэ жил 35-38% нэмэгдсэн байгаа. Өнгөрсөн жил 650 мянгаар 1 тонн улаан будаг авчихсан бол энэ жил 1 сая хүрлээ л дээ. 900-аас 1 сая хүрлээ. Үүнийгээ дагаад гурилын үн бас нэмэгдэж байгаа. Энэ гэхдээ энэ манад байгаа гурилын үн бол бос торонд байгаа гурилын үнээс илүү өндөр хөрс хэрэглэдэг орнуудаас ч юм илүү энэ байхгүй. Бүр хятадын гурилтрээс хямдхан байгаа. Гэтэл та одоо чуулган дээр энэ асуудал дээр мэдээлэл хийхдээ одоо сангийн яамны зүгээс одоо 100 гаруй тэрэм төргийг одоо тэр хөнгөлтэй зэлийн их үсрэг гаргаж ихгүй удаж байгаагаас болоод гурилын үйлдвэрүүд үнэ нэмэхээс арахгүй байдалд орсон гэдэг энэ тайлбарыг та өгчээсэн шүү дээ. Үн докторжуулах хөтөлбөр гэж 4 сард батлсан. Тэр бол нэрэн ч бол өрөөсөл бас л да. Докторжуулах ши нийт одоо гурил удааны зардал нь ордог тариа чинь гурил гэхэд одоо буудаанаас 70% одоо зардал нь ажилладаг байхгүй. Тэр буудааны зардал нь өөрөө 50-60% нэмэгчээд байхад 10% одоо банкны зээл авах зөрүүг нүгнэ гэсэн байдлаар үн докторж чадахгүй байхгүй. Одоо инфляц гадар тариалалд руу илүү хүчтэй мэдрэгч юм гэсэн үг. Тэгэхээр үн докторжуулах хөтөлбөр гэж тэр нэг одоо хуурай үндэсний хууль гаргасан гэж барь хэлж болно. Тэр хэдийгээр тийм хууль гаргасан ч гэсэн одоо өнөөдрийн хүртэл гурилын үйлдвэрүүд бол тэр үн докторжуулах хөтөлбөрийн дагуу мөнгө авч чадаагүй байгаа. Яагаад гэвэл эхлээд ганц сангийн юм шиг Монгол банкнаас голлоод бос банкудаас 3% зээл олгоно гэсэн банкнууд 3% хүүтэй зээл олгож чадахгүй гэсэн асуудлыг гаргасан. Ингээд дахиад сан асуулга бүх яамдар энэ төр яваад харин 2 хоногийн өмнө засгийн газрын тогтоол гарлаа. Ингээд 6% хүүтэй болохоор болж байна. 100 тэрбум төгрөгийг одоо 3% олгох гэдэг
их хурлын тогтоол гарсан. А тэгээ банкуд бол 6% хүүтэй болох боломжтой гэж одоо зөвсүүлж байна тийм. За тэгээд одоо арилжааны банкнууд одоо ямар компанид олохлохгүйгээ өөрөөсөө бас шийдэж шв. Тэг бас энэ бас нэг талаас юу будаага одоо гурилын өдрөд авахд бас тодорхой хэмжээний чөлөө тушаа болсон. Хоёрдугаар бас нэг энэ түншний энэ асуудал энэ татлагын авалтанд бас нөлөөчөд байна. Гэхдээ ерөнхийдөө нийт авах будааныхаа нэг 3/2-ыг гурилын өдрүүд бол одоо татчих аваад байна. Тариалан дэмжих сан гэхэд хөдөө шууд дэмжих сан гэхэд бас 30 сая тонн улаан будаа авчихад байна. Ер нь Оросоос бас хямдхан будаа оруулж ирэх боломжийн талаар бас гişүүд санал тавьад ирсэн л да. Тэгэхээр тэр ийм боломж ямар байна? Оросын холбооны улс энэ жил одоо сүүлийн 50 жил байх гурах завсан. Урд нь бол нэг 110-20 сая 100 сая улаан будаа авдаг. Энэ жил бүр 150 сая улаан будаа авсан. Мэдээж Оросын холбооны улс бас санкц төрсөнтэй холбоотой энэ будаагаас борлуулж чадахгүй байгаа. Оросын холбооны улс бол будаа бол илүүдэлтэй байгаа гэж хэлж болно. Бус төрднийг бодвол. Гэхдээ бид энэ жилдээ бол одоо лавл ирэх хавар ороо болтол Оросын холбооны улсаас улаан будаа авахгүй. Будааны хувьд бол бас хүрэнд гэхдээ чанарын асуудалас чанаржуулах зарим улаан будаа бас тодорхой бага хэмжээгээр авч болцсохгүй тухайн цаг үеийн байдлаас шалтгаалтай.